улсын төсвийн албан доны эц 5 их найд төгрөг өрнө гэж. Манай улсын төсвийн нийт орлого чинь 7 шүү дээ. Тэгэхээр улсын төсвийн орлого 70% тасна гэдэг бол энэ улсад татвар төлдөг компани огт үлдэхгүй гэсэн үг. Тэгэхээр ийм юм бол хизээч болохгүй бөгөөд хизээч байж болохгүй. Тийм болохгүй. А харин энэ улсын төсвөртөө хамаагүй явж гисэн сайн хөтөлбөрүүдийг бүгдийг улсын төсвөөр бичээ. Тэрийг маргааш төлнө гэдэг төсөөл хийх юм бол тийм одоо буруу та гарна. За ямар ч байсан засаж залруулах аргагүй хүнд байдал руу шинэ сангийн сайд шинэ Монгол банкны ерөнхий шавьч хийж. Манай улсын төсвийн албадд бол 1 их 80 дөрөв байдаг. Сүүлийн 4 жил тэгж явж байгаа. Энэ бүх хүчин харамтуудад бүгдээрээ битсэн байна. Тэр л хэмжээгээрээ өнөөдөр хүртэл явж байгаа. Чааш тгсэн тийм болох ба. Төсвийн зарлагын реформ хийж төсвийнхөө зардлыг бууруулдаг болохоос биш. Байхгүй албадлыг байгаа мэтээр гаргаж олон улсын санхүүгийн зах зээлээр буруу дохио өгөөд тэгээ манай ирээтингийн унгаагаад валютын ханшиг та нар харж байгаа. Монгол банкны ерөнхий ажиллаа өгөхөд 1.3 тэрбум доллар дансанд нь үлдсэн байна. Одоо ч гэсэн байж байгаа. Өдөр болгон тэдэн сая долларын интервенц хийлгээд байгаа чинь тэр мөнгнөөс явж байгаа. Тэгэхээр Монгол банкны шинэ ерөнхийлөгч нь улсын хурдтай томилогдохдоо хасах 400 сая долларын нөөцтэй байна гэж хэлснээс болоод валютын ханш бол 150 дөрвөр хөдөлж байгаа. Үүгээрээ нийт монголчуудыг хохироочж байгаа. Байхгүй зүйлийг байгаа мэтээр ярьсан учраас нийт монголчууд тохирч. Ийм хариуцлагагүй байдлаар улсын эдийн засгийг авч үзэх болохгүй ээ.